Тэгэхээр энэ улсын хурлын хэлцэх асуудлын тухай ярьж байгаа. За улсын хурал дээр энэ хууль хяналтын байгууллагын мөрдөн шалах ажиллагааны тухай нэг хаалттай хэлэлцэхгүй бол ардчилсан намаас ерөнхийлөгчд нэр дэвших санал гаргасан хүн болгоныг шалгадаг, хордог, дарамтладаг ийм явдал хэрэгс хэтэрлээ гэж би харж байгаа. Женко Батуулга гэдэг хүн ерөнхийлөгчд нэр дэвших илэрхийлсэн, ялагдагчаар татцсан. Батуул ерөнхийлөгчд явна гэдэг илэрхийлсэн, хэрэг татцсан. Одоо Алтан хуйг дарга асуудал АТГ-д өдрө болгон дууддаг. Энэ юунаас болоод байна вэ? 65 суудалтай эрх баригч нам маань энийг арай хийгээгүй байх гэж би найдаж байна. Хүний эрхийг хамгаалах байх гэж найдаж байна. Нэг бол 41-аар нь ажлаас халдаг, нэг бол ерөнхийлөгчд нэр дэвших хүмүүсээ баривчлалдаг, хордог, дарамтладаг ийм явдал хэрэгс хэтэрлээ. Намрын энэ хоёрыг 8 жил одоо үндсэндээ бүлэглэлүүд дарсан. Одоо Алтан хуйг руу орлоо. Одоо хэн рүү орохыг би мэдэхгүй. Тийм учраас улсын хурал энэ нэг эмх замбраагүй баривчлага, дарамт, шахалт, хууль хяналтын байгууллагын дураараа дөрвөлтийг дасан зогсоох чиглэлд нэг хаалттай хуралдаан зохион байгуулах зайлшгүй шаардлагатай гэж бодож байгаа. Энийг бас их хурлын дараа анхааралтай авч өгөөч гэж хүсэж байна. Хоёр дахь хүсэлт ардчилсан намын засаг дарга нарыг томилохгүй байгаа тухай. Гомдлууд их ирж байна иргэдийн зүгээс. Скватар аймгийн засаг дарга Батцуур ардчилсан нам ялчгаад байгаа. Өнөөдрийг хүртэл томилогдоогүй байна. Баянзүрх дүүргийн засаг дарга гэж за бивэл дургу тэр хүнд үнэхээр дургу. Гэхдээ ялцсан Баянзүрх дүүргт ардчилсан нам ялчсан. Ялсан учраас томилохосоор арга байхгүй. Бацандын дуртай байноу дургу байноу тэр хүн Бацандынгийн эсрэг байноу үгүй хамаагүй. Томилохосоор арга байхгүй. 50 гаруй сум засаг дарга томилохгүй ардчилсан нам ялсан газруудад. Энийг нэг тийш нь болгомоор байна. Ардын намынхаа эрх баригч та. Хэн нэгэн дуртай дургуугаар асуудлыг хэмжихэ болий. Зүгээр зарчмаа барий, хууль аваарий. Эн дээр анхаарч өгөөч гэж эрх баригч хүчнээс бас гуйж яах хүсэж байна. Хууль аваарж өгөөч.